Сайн байна уу хүүхдүүдээ? Та бүхэндээ өнөөдөр мэндийг хүргэе. За, дүрслэх хурлын 7-р анги. За, хичээлийн танилцуулга маань бүлэг сэдэв 2-р удирлын урлан бүтээх сэдэв. За, энэ сэдвийн хүрээнд хэлж хичээлийн сэдэв маань байгалийн өнгийн настал битийн гэрэл зүүдэр гэсэн зэвтэй хичээл байна. За, бэлтгэсэн багш мигмурд орч. За, энэ хичээлийн маань зорилго байгалийн өнгийн асталтын онцлогийг мэднэ. Битийн гэрэл зүүдрийн хуулийг мэднэ. Бодох, зураанслах харгалзалтад танилцсан. Хичээлийн маань зорилт байгалийн өнгийн асталт хэрхэн үүсэх вэ? Битийн гэрэл зүүдрийн хууль гэж юу вэ? Өнгийн асталт болон бит дээр гэрэл зүүдэр ялган зурна. Хичээлийн алхам 1-дүгээрт нь байгалийн зураг дүрслийг ажиглан харах. 2-т байгалийн өнгийн асталтыг усан бодох баашаар дүрслэн. 3-дүгээрт нь харандагаар торлон зураслан. 4-т битийн гэрэл зүүдрийг орон зайтай болгон зурна. За, хичээлийн хүрэх үр дүн. Усан бодох гуашаар өнгийн наслалтай байгаль зур. 2-дугаарт нь харандан балаар орон зайтай бит зурна. За, хичээлийн маань их сурулж. Байгаль бол өөрийн бодит хууль зүүн тогтлороо ховрон өөрчлөгдөж байдаг. Төмөн өнгийн гайхамшиг хэлбэр бүтэц тогтолцоо хувиргалтын шинжилгээд цогцлсан ертөнц билээ. Байгалийн өнгийн асталт. За, энэхүү зургийг бүгдээрээ сайхан ажиглаарай. Бидний хүрээлэн байгаа юмс холдох тусам өнгөнд бүдэг болж харагддаг. Энэ нь агаарын давхар улам зузаарч юмсын өнгийг тэнгэрийн өнгөтэй төстэй зинхэр туяатай болгодог. Өнгийн асталтын хуваарьт нь өглөө, орой, өдөр, сэлмэг, бүрхэг байхаас хамаарч ялгаатай байна. За, энэ сайхан зургийг бүгд ажиглаа. Йомс ажиглагчаас холдох тусан өнгө нь бүдгэрч харагдахыг өнгийн асталт гэнэ. Зураг дүрслийн суур мэдлэг эзэмшгэд асталтын болон харааны гурван төвшин мэдэх нь онцгой чухал үүрэгтэй. За, харааны төвшний шулууны дээр, харааны төвшний шулууны дунд, харааны төвшний шулууны доор гэж гурван ангил. За, эхний замлын суудсан хүнийг ажиглаж харъя. Нүдний харц яг ихц харсан байна. За, зургийг ажиглаж харахад тэнгэр нь газрын хэмжээгээс бар 5.1 илүү. За, тэнгэр, уул, газар хоёр харааны түвшний дунд болох тэнгэр, уул, газар ижил хэмжээтэй. Харааны түвшний дээр байгаа зургийг ажиглаж харахад тэнгэр уулаасаа газрын талбай хэмжээ нь их байна. Сайн ажиглаж хараарай хүүхдүүдээ. За, битийн гэрэл зүүдэр гэсэн хичээлийн их сургуульд битийн хэлбэр дүрсийг илүү тод томруун харуулахын тулд харандаан балаар орон зай үсгэнд зураслаж гэрэл зүүдрийн хуулийн дагуу хийж гүйцэтгэдэг. Заан өнгийн бөмбөрцөг дээр гэрэл тусгаж гэрэл зүүдрийн зааг ялгааг сайтар ажиглаарай. Гэрэл зүүдрийн хэсэг тус бүр өөрийн нэршилтэй бөгөөд хүн төнгөн байдлаараа харилцсан адилгүй байдаг. За, ажиглая. Битийн гэрэл зүүдрийн хууль гэж юу вэ? За, 1-т гэлан, 2-т гэрлийн бүс, 3-т хагас зүүдэр, 4-т өөрийн зүүдэр, 5-т ойсон гэрэл, 6-т унсан зүүдэр гэж 6 хуваадаг байна.
За ажиглаарай хүүхдүүдэд зурга. За өнөөдрийн хичээлийн маань алхам 1. Байгаль. Байгалийн зургийг хараад уулын өнгө хэрхэн бүдгэрч тодорч байгааг ажиглаарай. Хамгийн наад байгаа уул илүү тод бараан байна. Харин цаашдаа тусмаа өнгө нь бүдгэрч харагдаж байна тийм үү? За хүүхдүүдээ энэ бичлэгт анхаарлаа хандуулаарай. Орон зүгт өнгийн асталтыг зурхтаа алсын уулыг бүдэг цэнтэр наашлах тусан өнгө нь тодорч байгаагаар зурдгаа. За ажиглаж харсан уу хүүхдүүдээ? Зургийг дэвтэртээ зураад усан бодаг гуаш ашиглан өнгийг нь уусгаж бодоораа хүүхдүүдээ. Анхаарах зүйлийг уншиж өгье багш нь. Цагаан өнгөн дээр баг багаар хөх өнгөө нэмж өндрүүлэн цаанд байгаа уулнаас нааш нь бодоораа. За 2 минутын хугацаа өгье. За энэ хугацаанд бүгдээрээ бичлэгээ дахин үзэж үзье. За анхааралтай харсан биз? Тэгээд оолныхаа хар зургийг зурх нь байна. Тэгээд усан бодог гуаша устгаа холио. Өнгөнөөс нь наашинд хөндрүүлж бодох нь байна. За дараагийн алхам руу оръё. За харан дан балар зураслах аргыг сайтар ажиглаарай хүүхдүүдээ. Шулуун зураасаар тахир зураас, цагирган зураас зурагт үзүүлсэн гэрэл зүүдрийг илэрхийлэх дасгал ажил хийгээрэй. Алхам 3. За хүүхдүүдээ зургийн дэвтэр дээр хэмжээгээр нь 6 ширхэгтэйг шинцэх зураад харандаагаараа дуртай зураасаа сонгоод хөнгөнөөс хөндрүүлэн зураслаараа. За багш нь 2 минутын хугацаа өгье.
нэгдэг шунцтнуудны маань өргөний хэмжээ 2 см, өндрийн хэмжээ нь 4 см. Нийтдээ 6 ширхэг тэгш өнцөгтэйг нийлүүлээд зурх нь байна. Зөвхөн харандаа шугам ашиглаад зурж шүү хүүхдүүдээ. Харандаа балаараа зураслана. За хүүхдүүдээ энэ бичлэгт анхаарлаа хандуулъя. Хэрхэн бөмбөрцөг биетэг зурж байгаа бичлэг байгаа. За эхлээд квадрат үрсээ зурж байна. Квадрат үрсэн дээр багтсан тойрог зурлаа. За энэ тойргийг орон зайтай болгон дүрслэхэд эллипс буюу зон дугуй дүрс ашиглаж тойрог үүсгэж байна. За тойм зураг болохоор зөвхөн харандаа шугам ашиглах бол харандаа гараад зурх нь. За бичлэгээ сайн ажиглаж хараарай хүүхдүүдээ. Гэрэл сүдрийн маань 6 хуйлал явж байна. Онцон сүдэр, гэлан, гэрэлтэй гэрлийн бүс, ах сүдэр, өөрийн сүдэр, ойсон гэрэл. За алхам 4. За хүүхдүүдээ зургийн дэвтэр дээр гортог болон дугуй хэлбэртэй зүйлс ашиглан тойрог зураарай. Дугуй хэлбэртэй аяг, тав хэмжээний зүйлс ашиглаж болно хүүхдүүдээ. За диаметрийн хэмжээ өгөгдөг болохоор дурын хэмжээтэй тойрог зурж болно. За хүүхдүүдэд тойргоо зурсан бол бичлэгээ эргээд нэг үзье.
За хүүхдүүдтэй зурж амжаагүй бол үргэлжлүүлээд чилээ дууссаны дараа чсэн зурга үргэлжлүүлэн зурж дуусгаарай. За өнөөдрийн хичээлийн агуулгын хүрээнд мэдсэн, сонссон, харсан зүйлээрээ өнөөдөр сорилын тест шалгалт өгье. За нэгдүгээрт нь харааны түвшний шулууныг хэд ангилдаг вэ? За зөв хариултаа сонгох нь байна. А-д нь 5, Б-д нь 4, В-д нь 3. Хоёрт нь цэгийн орон тохирох үгийг нөхөж үчээрэй. Юмс ажиглагчаас холдох тусан өнгөнд бүдгэрч харагдахыг цэг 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 гэнэ. За цэгийн орон тохирох үг нь олж бичих нь байна. Асуулт 3. Гэрэл сүдрийн хуулийг гүйцээж бич. А-д нь цэг цэг цэг, Б-д нь гэрлийн бүс, В-д нь цэг цэг цэг, Г-д нь өөрийн сүдэр, Д-д нь ойсон гэрэл, Г-д нь цэг цэг цэг. За, 3 цэгийн А, В, Г гэсэн цэгүүдийн дунд тохирох нэршлийн бичих нь байна. 4. Цэгийн орон тохирох үгийг нөхөж үчээрэй. Йомс ажиглагч руу ойртох тусан өнгөн цэг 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 харагддаг. За ойртох гэж байна. За асуулт 2-ын цэгийн холдох гэсэн ойртох холдох гэсэн ялгааг нь сайн ажиглаж харъя шүү хүүхдүүдээ. Асуулт 5. Гэрэл сүдрийн хуулийг хэд хуваадаг вэ? А-д нь 4, Б-д нь 5, В-д нь 6, 7, Г-д нь 8, Д-д нь 6. За зөв хариултыг сонгох нь. Асуулт 6. Энэ зураг харааны аль түвшний зураг байна вэ? А-д нь доор, Б-д нь дээр, С-д нь дунд. За зөв хариултыг сонгох нь байна хүүхдүүдээ. За бичиж тэмдэглэж аваарай. За өнөөдрийн хичээлийн маань брэнд алгорт гадна орчноос сайтар ажиглаад алсын бараг өнгийн асталтайгаар зураарай. Хоёр дахь даалгавар алин болон тэгш өнцөг бий тавьж гэрэл сүдэр гарган зураарай. За хичээлд идэвхтэй оролцсон та бүхэндээ баярлалаа. Баярлалаа.